За, сайн байцгаана уу манайхаан. Бид нар өнөөдөр өөрсдийнхөө зохиосон чихрийг хийж үзэж байна. За, өнөөдрийн орцонд болохоор marshmallow болон шоколад, нэмэлтээр ирзэн чихэр эсвэл өөрийн хүссэн амттай Oreo ч юм уу, тэгээд тэднийг хийж болох байгаа. За, эхлээд нэг нэгээр нь өрөө тавьчихна marshmallow-нуудаа. За, үүний дараагаар бол шоколаднуудаа бутлана. Бутлаа, тэгээд marshmallow-ныхаа дээвэр нь тавих байгаа. За, тэгээд декондо хийгээд иймэрхүү харагдана. Ингээ хайлж явах явц нь. Шоколад нь бол ямар гоё хайлж. За, гаргаж ирээд шоколаднуудаа жигд тарааж өгөөд шимэглэлүүдээ тавих байгаа. Вээ. За, ингээд хоёрхан гарцтай амттан маань ингээ бэлэн болж байгаа юм аа.